Аа байна. За инх чинтэйгээ эргээд толбоглоо. За юу юм нэ? Өөрт чи энэ сайхан орой мэндийг хүргэе. Мөн дээр нь бас хичээл сурлага хөдөлмөр нь сайн байна уу? За би Монгол улсаас нийслэл Улаанбаатар хотоос FM радио төлгөнөөс тантай холбогдож байна. Утастай айдууны мэдчилгээ сэтгэлийн үсэн амтаар ирсэн байгаа энэ цаг мөчид. Тэгэхээр та утсаа барьж байгаа энэ мэдчилгээг дуустал нь хүлээвэн сонсгоно. За энэ мэдчилгээг хамгаас хайрттай гэж хайгилж илгээсэн байна танд. Тэгэхээр та хинээс зориулж байгааг бол тодорхой сайн мэдж байгаа гэж бодож байна. Бусдын харцсан чамтайгаал өртөх дуртай. Бусдад нийлэгтэй чамайг л ярихыг хүсдэг юм. Болж илэгвэл чинийхэд иргэд байгаад л баймаар. Би ерэн зөвхөн чамаар л гангарах дуртай. Зүрхнээс урсах аялгааг шүлэг болгон бичиж, зүуднээс ургах дүрийг сахиус болгон шүдэж, эгэл нэгэн сэтгэл жолоалд нь тэмүүлж, энэ хорвоод зөвхөн чамайг л хайрлая гэж амлая. Хайртай шүү чамдаа. Хэдийгээр хамтдаа нэг улсад байгаа боловч тэр болгон бас уулзах чадгүй байгаад бас их санддаг юм шүү гэж дамжуулсан байна. Баяр сайхны зүгээс өөр чинь мэдлэг илгээж байгаа. Тэгэхээр энэ мэдчилгээг бас та хоёр маань бас хоёлаа Солонгост байгаа ч гэсэн хоёр өөр хотод байдаг гэсэн тийм ээ. За тэгвэл танд зориулаад нэг гоё дууг магадгүй таны сонсдог дуу ах хамтдаа сонсдог дуу ах гэж бодож байна. Нэг сайхан дуугаар This Love гэсэн дууг зориулсан байна. Бизигийн дуугаар. За тэгээд миний хайртаасаа өөрийнх нь сонсхийг хүсэж байгаа дууг ин асууж байгаа яолаад өгөр гэсэн байна. Тэгэхээр инх чи маань уцаа барьж аваад мэнжлгийг сонсохоор энэ хоёр дахь дууныхаа захиалгыг бас тайван бодож гараа. Ямар үтэн юм бэ? За манайх онлайн радио байна. Тэгэхээр онлайн гэхээр тийм интернетээр шууд дэлхийн Монгол орон дээр хүмүүс одоо сонсох гэсэн үү? За тэгэлгүй яах вэ? За ямар ч ач уцаа барьж агаад эхний дуугаа сонсъё. Тэгээд хоёр дахь дууныхаа захиалгыг бас тайван бодож агараа. Тэгээ. Маш баярлалаа. Нэг дуу сонсоод иргэд уулзъя. Баярлалаа бүхэнтээ гайхалтай нэг мэдчилгээг хүлээвэн сонсож байгаа. Тэгээд энэ хүү мэдчилгээг хамгаас хайртай инх чиндээ энэ орой мэндийг хүргэе. Чамд маш их хайртай шүү.
цонхоор тусах сарны туяан цоглох зүрхэнд чамайг л боддог тулдаг. Газарт буу хорын чимээ нь ганцхан чиний нэмсэглийг л надад сануулдаг юм. Алаг цэцгсийн дэлбийг тоолж амраг чамайгаа би хүлээлээ. Анх учирсан мөчөө дурсаж алдраахан чим над руу гаярдгаа гэж. Энэ мэдчлэгийг баяр сайхны зүгээс илгээж байгаа. Харин одоо мэдчлэгийн эзэнтэй дахин нэг холболтыг би үсгсэн байна. Байна уу? Байна уу? Танд зориулагдсан дуу эхний дууг хамтдаа сонслоо. Гинтийн одоо сэтгэлийн өгс мэдчлэгээ хүлээж авч байна. Юу нэг хэрхэн санагдчихэв? Яг энэ л таны экономик яаж орд харах боломжтой гэж. Манай радио болохоор дараа нь линк явуулах боломжтой. Улаанбаатарт манах цацагддаг. Тэгээд линкээ тараадаг байхгүй юу? Одоо та линк юм энэ дугаар руу оолаад өгнө гэсэн үү? Яг гоно. Та бит хоёр одоо яриад дууссаны дараа линк бэлэн болно. Одоо нэгсэн до мэнжилгээ маань хураагдаад дуусчдаг аахгүй юу? Тэгээд захиалагч руугаа л явуулна да манах. Хураах шаардлагагүй юм шиг санагдав тийм. Аа за. Гэвь тэгээд бас нэг аюу хэрэлч юм л да. Гэтэ одоо ингээд нөгөө нэг амир завгүй ажилтаа болохоор нөгөө хоёр дахь дуу санал болгосон шүү дээ. Аа. Тэрийг харин жоохон сонсож чадахгүй байгаад байна уу тийм? Тэгэхгүй. Аа. За, линкийг тань руу явуулчих болно. Та яг уу дуугаа захиалаад үлдээж болно. Яг уу линкийг мак яваа захиалагч руу явуулах юм бол тахвар. Тэг, захиалагч руу явуулдаг л да. Манайх захиалагч өөрөөсөө авъя гэвэл тэгээд захиалагч руу явуулна да. Тэгээд өвөн захиалагчтай хураагддаг гэсэн үг юм уу? Монгол орон дээр хураагддаг. Үгүй үгүй. Ерөөсөө та ирсэн сонсно гэсэн өөр хүн сонсохгүй тий. Одоо тэгтээ бол ер нь шууд цагтай. Одоо шууд амжилтж байгаа. Тий. Та байтлаа. За, тэгвэл хоёр дахь дууны сонголтыг хийх боломжгүй гэсэн хүсэлтийг бас илгээсэн байна. Тэгээд ямар ч асан бид хамтдаа эхний уран бүтээлийг хамтдаа хүлээвэн сонслоо. Тэгээд ингэ ч дээ зориулаад хайртаас нь дэж энэ гоё өдрийн мэндийг хүргэе. Маш их хайртай шүү. Аз жаргал минь чимэн юм шүү. Бүх зүйлд одоо үргэлж чиних баймар байна. Чамтай хамт баймар байна гэсэн чи сэтгэлийн өгсөдийг бас хайртаас нь дамжуулах хэлхээсээ би дамжуулахын зүйтэй болоо гэж бодож байна. Ингээд хоёр дахь дууны сонголтыг мэдээж энэ маш гоё уран бүтээл учраас энэ дууг бас энэ асуудад зориулад энэ мэдчилгээг өндөрлүүлэе гэж бодож байна. Минь чи байгаасаа
Үмчи толон тарахта үргэлж нэмсэглэж ягараа. Бүдэрч унсан чулууга хараад чинээж ягараа. Учир нь ертөнцийн юм бүхэн чиний төлөө хөдөлж байдаг юм шүү дээ. Эргэс нара тойрон эргэх тэнхэлгэн чи билээ. Эрдэмтэн мэрэгд чамайг л жаргаах гэж сургаал намаа хайрлаг юм аа. Энд зэлмэг хөг тэнгэрт минь алгасалгүй. Нар сар хүртэл чиний мэл төлөө ээлжлэн хөөрч мандаж байдаг юм аа гэж. Нөхөн мэдчлэгийг инхчэнд зориулан хөргөж байна. Баярлалаа. Тэгэхээр хамгийн сайртай инхчэндээ зориулсан хөргсөн мэдчлэгээ маань энэ хүрээ дүндэрлэж байна. Тэгээд яг одоогийн байдлаар уцаа бариад бас сонсох боломжгүй байгаа учраас мэдчлэгээ маань эхний дугаа сонсоод үргэлжлээд бас тэгээд бас асуудтаа зориулж радиогийн зүгээс, миний зүгээс энэ дугаас зориулсан хөргөлөө. Тэгээд хоёр цаан сайхныг хүсье.